Зохиолч Балжирын догмот. Дурлалын бурхан өгүүллэг. Сайхан бүсгүйн тэмцээнийг залуугаас цаашгүй нэгэн царай муутай эр үзэж суулаа. Гэрэл чимэг анивчин алгалаж, улаан ногоон очис нүд рүү шидэлсэн урлагийн тайз, ер бусын тансаг зөөлөн агаартай. Эдэр залуу үзэсгэлэн гоо бие цогцсондоо эрдэж бахархсан эрхэмсэг хэнцэр хатагтай нар элдв эрх хонгор ааш маяг үзүүлэн нааш цааш салхи татуулан гунхалзан алхаж хормой шүхрлүүлэн эргэлдэж гайхуулах нь харавштай. Зүүрмэглэх зүүдлэхийн агшинг санагдуулсан уянгалаг намуухан бүлээн дулаан аялгау зүрхэнд эгшиглүүлэн жаргаах энхрий цагаахан эгэм хүзүү эрвээхэй алагнуудыг харсан хэн бүхний цээжинд их хайрын түймэр асан асан алтана. Цагаан үс хар болмоор дэндүү сайхан хүүхнүүд нүдэ аниад суусан ч ухаан бодлыг өөрийн эрхгүй урвуулан зовооно. Гоо бүсгүйчүүдийн алдар гуншинг их танхимд цуурайтуулан цоллон дуудах бүрт залуус уралдааны морь ташуурдан хөөх адил уухай хашгирна. Тэртээ арын суудалд халуун зунч гэсэн ханиад салдгүй болов уу гэлтэй унжуу урт хамартай дарбагар зузаан уруул дээрээ армаг тармагхан хідэн шар сахал ургуулсан мөнөх доожоогүй нойрмог эр сандалдаа шигдэн сууна. Архинд шарцсан хүнийхтэй төсөөтэй түүний галан бөгсөн хоёр нүд гоо хүүхнүүдийн хөл гар аяг ааш бүгдийг шүүгч нараас дутуугүй анхааралтай ширтэх ажээ. Эрийн цог зал, хямар жавхай, гялайх цайх болгоно мөрийтэй тоглоомонд алдчихсан юм шиг тэр хачин хүний сэтгэл сүрхий хөдөлсөн бололтой үе үе гар хуруугаан базлана. Мардсан цаана хаяах нэг дарвайтал инээж өндөлцөн алга ташна. Түүний гэрэл гэгээгүй бөртө бор царайд инээмсэглэл үл зохих тул үнэхэрийн аз заяагүй өрөвдмөр амьтан гэлтэй. Биеэн гололтгүй бас нэг муу залуурхаж халуурхах санаатай энгэрийнхээ хоёр товчийг сул орхижээ. Шувтан мөр, шувуун цээж, өнгө зүсгүй ширэлдсэн урт үс, өлөн хэртээ шар дайланбан дээлний аль алинд хүний нүд татах юм даанч байсангүй. Хажуунаас нь харахад яг л халуурсан тахиа. Юу бодож хэндэн өгөх гэснийг бүү мэд. Аль эсвэл амьтан хүн дуурайсан ч юмсан уу нэг баглаа цэцэг өвөр дээрээ тавьжээ. Шар дээлтийн хажууд суудал таарсан хүрээ маягийн гангамсаг авгай. Энэ бид хоёроор л сайхан бүсгүйн тэмцээн дутав гэж хэмээн ад шоу үзсэн янзтай хялмхийн харснаа. Муу өвчин халдчихвээ гэсэн шиг хормой хотоон хуман зэмцэгнэв. Тэгээд хажуудаа суусан өөрөөсөө дүүмэд царайлаг бүсгүйг тохоогоороо зөөлөн нударч хил амаа билүүцнэ. Чи миний хажууд суусан энэ хачин амьтныг хараач. Муугаа мэдэхгүй бас им сохтод дуртай байх нь гэж эзгүй хээр хоёулахнаа яваа юм шиг чангаар хэлээд эгдүүтэй хөхөрлөө. Шар дээлтийн сэтгэлийн ухаа шаргал ман дунд шороотой төмс шиг хоёр халтар жаал шилбүр унан дэгдэн гүйнэ. Хүс дайхаан салхинд хийсгэн хийсгэн нүцгэн шилбэн өвс ногоонд гжигдүүлэн инээд хөөр болцгон эрхлэн гүйлдэнэ. Бие биенийхээ хөлд шаасан өргөсийг хэн хэн нь шүдээрээ түүж өгнө. Энхэн мөчид шүүгчид тэмцээний эцсийн дүнг гарган гоо бүсгүйчүүдийг тайзнаа урьж олонний од болсон хамгийн хөөрхөн хүүхэнд тэргүүн шагнал гардуулах ёслол эхэллээ. Хараагүй сохор хүний хажуугаар зөрсөн ч гоо үзэсгэлэнг нь зөн совингоороо мэдэрч дуу алдан бүдэрмээр. Магнаатай од сар тоглуулсан нэгэн сайхан бүсгүйг тэнгэр тэтгэж лус ивээн баярлуулжээ. Олны цагаан хил ам хүрмээр тэр тэнгэрлэг гэгээн бүсгүйн тэргүүнд 9 эрдэнийн титэм асааж хатан хааны сэнтид өргөмжлөн залхад түмэн хүний сэтгэлийн салхи нэгэн зэрэг сэвэлзэн их театр тэр аяараа нижигнээд явчихлаа. Энэхэн агшинд хэн нэгэн эр тэвчээр нь барагдсан хоолоогоор "Дулмаа мандтугай" хэмээн чангаар хашгирав. Энэ тэндгүй хурц гэрлэг гялс гялсхийн зураг дарж алга ташилт зүсрэн хүмүүс тайз руу багц багцаар цэцэг шидлэн тас тас шүгэлдэв. Эрдэнэт хүмүүний гоо ариун биеийг олж төрсөндөө догдлон баярлсан Дулмаа өндөр шагнал олон хүний халуун харц нүүрмгий төрөмгий харцуулын айж ичхээ мартсан эрээ цээргүй ааш зангаас бяцхан балмагдан барьцалдан сандраад зураг авах үед аятайхан ч инээмсэглэж чадсангүй. Гэрэл чийдэн хүртэл асч унтрахдаа "Дулмаа, Дулмаа" хэмээн анивчиж хүн бүхний нүд "Дулмаа хөөрхөн, Дулмаа сайхан" гэж хашгиран хэлж байх шиг санагдана. Их баярлахад хүн согтох шиг болдог ажээ. Мөнгөтэй хүн мөнхөрдөг юм шиг сандаг баян тарган улс төрүүлсэн бүсгүйн алимнаас амттай инээмсэглэл бүжиглүүлсэн улаахан уруулыг харах болгондоо шүлсээ залгиж орд шилдэхээндээ уран аваачаад зөвхөн архитай гурвуулахнаа самуурн жаргахсан гэж сэрүүнээр зүүдлэнэ. Нүцгэн хүүхнүүдийн эмнэг хангал эрх булбраа биесийг элбэн элбэн номхруулан аргадаж байна уу гэлтэй хөгжмийн намун зөөлөн аялгау гэрэлчийдэн солонгоруулан уянгална. Алшаа торгон хэвсэн дээгүр үзэгчдийн харцыг хайр найргүй гишгэлэн алхах эрхэмсэг ганган хүүхнүүдийн зүс царай гуй хасны хооронд тэнэг мунаг харчуулын хөлчүүнүүд төөрөлдөн бүдчихнэ. Гэтэл нөгөө царай муутай эр суудлаасаа босч олны дундуур зүтгэлэн гарч ирээд үзэсгэлэнт бүсгүйн хөлд сөхрөн унж өвдөгнөөс нь адис аваад дээлийнхээ ханьцуугаар нулимсаа арчлаа. Зөвхөн энэ л хүний гүн их хайр хүндэтгэлийг өгүүлэн хүлээж байсан мэт Янагийн тэнгэр Янжин ламын алтан сэнти дээр заларч суусан Дулмаа хормхон зуурын аз жаргал гоо үзэсгэлэндээ эрдэнэ ташуурч эр хүнийг өлмийдээ сөгтгөн алдас нүгэл үйлдсэндээ гэмших мэт ухсах юм босов. Тэгээд хоёр хөл дороо сөхрөн унсан хөрхилтэй эрийн тохойноос нь түшин босгож өршөөл уучлал гуйсан янзтай түүний толгойг нэгэнтээ аргадангүй зөөлөн илснээ тэврэн авч нүүр нүдгүй оцон үнслээ. Энэ хачин жигтэй учралыг үзсэн хэдэн зуун хүн гэнт гэрэл унтарсан лугаа адил анир чимээгүй болов. Хүмүүс зөвхөн муухай эрийн хүзүүгээр тас тэвэрсэн сайхан бүсгүйн бурхны мутар шиг инхри цагаан гар урт хар сормуустай хагас аниастай нүдийг халаглан гаслахаас наахнуур ээлжлэн ширтэж тэр хоёрын хэзээ салж хагцахыг тэсч ядан хүлээцгээнэ. Алагхан хорвоогийн дурлал сохор тусмаа амттай байсан юмсан ч. Зохиолч Балжирын догмод уншсан Эрхэмбаярын Батдорж.